За шинэ өдөр эхэлж байна. Хонконгийн 4-р өдөр юм уу? Бид нар ч одоо хэд хонч уу? 3 хонсон уу? 1 2 3 тийм ээ. Тэгэхээр 4-р өдөр юм байна. За тэгээд өнөөдөр бид нар болохоор айгүй гоё гадуур явж гоё street food идэж үзнэ гэж бодож байгаа. Тэгээд бас өргөжлүүлээд шопинг хийн. Өнөөдөр бас та хэдтэй гоё авсан зарим purchase-үүдээ хуваалцъя гэж бодлоо. Тэгээд ээжсэн Хонконгд ирээд нөө шопинг айгүй гоё тохиромжтой байдаг. Яагаад гэвэл айгүй олон том моолтой. Одоо Монголд бол манайх чинь нэг ганц Шангрила моолтой шүү дээ. Тэгээ байгаад нь үнэхээр талархдаг л та. Тэгтэл ингээд бас айгүй жижиг шүү дээ. Тэгээ Хонконгд бол одоо Шангрилагаас том моол бараг ингээд гудамж болгон дээр байгаа тий. За тэгээ тэр моол дотор болгонд нь одоо брэнд болгоноос байгаа. За жишээ нь одоо Dior-оор жишээ авах бол тэгээ моол болгонд Dior байгаа. Бүр ингээд орох болгонд өөр бараатай улам томрол улам гоё байдаг болохоор нэг өдөр ингээд үзэх болох үнэхээр хангалтгүй бараг нэг дэлгүүртэй тий дуртай дэлгүүртэй бараг дараагийн өдөр нь дахиад очиж үздэг ч юм уу ийм байдлаар шопинг хийдэг. Аюух цаг ордог учраас манай нөхөртэй бас өдөржингөө яваад амжихгүй л байна. За ээж гэсэн өнөөдөр айгуу гоё гадуур явна гэж бодож байгаа. Тэгээ таажтай бас авсан зарим зүйлсээ хуваалцъя. За авсан эхний юм нь болохоор эхний чижтэй үзүүлмээр байгаа эхний юм болохоор ёо ямар том нортой юм бэ. Saint Laurent тийм гоё дүүфл авсан байгаа. Эдний тор нь ийм том бүрээ юм хөв фэкшн ийм том нортой. За тэгээд би болохоор ер нь нөгөө нэг гоё дүүфл цуглуулах дуртай. Яагаад гэвэл айгуу гоё чамин харагдуулдаг шүү дээ. Эмэгтэй хүнийг тэгээд яг жоохон тийм чанартай дүүфлүүд аваад цуглуулах юм бол олон жил өмссөн ч айгуу гоё харагдана гэж боддог. За энэ болохоор та нар ямар дүүфл гэж бодож байна? Уяатай юу, уяагүй юу? Шагаагаараа барьдаг үгүй юу гэдэг. За энэ болохоор зүгээр юм мюл байгаа. Юм гоё. Цагаан халаатан дээр харагч байна. Зүгээр ингээл хөлөө оруулаад ингээд өсчдөг. Энэ тэг хөл айгуу гоё эвтэйхэн юм билээ. Тэгээ нөгөө нэг одоо ингээд хөл ингээд орчгоор ингээд шагаа шилб ингээд айгуу гоё нэг харагдаад хөл айгуу гоё юм prolonged буюу урт харагддаг. Болохоор энийг авсан тэг өдөр тутамдаа тэг ингээд гоё 100 өмсгөл тохиромжтой юм болов гэд авсан байгаа. Дараагийн юм болохоор Sandro гэд Франц брэндээс айгуу гоё юу авсан гэж бодож байна та нар. Таагаараа дахиад готлоо, палажо, оймсоо, малгай юу. За миний ер нь бас нэг авах хэрэгтэй юм юу вэ гэхээр гоё палажнуудтай авах хэрэгтэй. Яг л нэг үйл ажиллагаа ч юм уу хүмүүст үзэс палаж айгуу хүнсдэг учраас миний авах хэрэгтэй нөгөө ингээд ямар өнгийн палажийг тасгах гэсэн чинь цогоогоо харагдчихсан. За ингээ хар өнгийн гоё tweed материалтай ийм палаж авсан байгаа. Энэ хүртлийг харж байна уу? Гоё. Тэгээд яг өвдгөр татсан. Өвдгнөөс жоохон дээгүр байвна. Энэ талаар нөлөө нөгөө офис загварын гэх юм уу? Тэгээд материал нь нөгөө нэг tweed буюу жоохон юм хатуу нэхмэл материалтай. Гэхдээ энэ палажны юу нь хамгийн гоё вэ гэсэн чинь артал. Артлын та нар харж байна уу? Артал нь силикон. Силикон ч гэжтэй юм копрон. Тэгээд ийм гоё хөнгөн. Тэр нөгөө яг ийм материалтай, tweed материалтай палаж авч байгаа айгуу дардгар аваад төгөхгүй ингээд ялангуяа одоо би ч юм бол тийм яг ийм туранхай шулуун биетэй биш. Жохон curvy доо юм жохон бас заримдаа махлаг болохоор махлаг болдог учраас яг 100% ийм материалтай палаж авчаар бас юм жохон ийм том харагдаад идэг. А энэний артал нь ийм болохоор амар гоё ингэ намраад
Тэгээ та нар намайг өмссөн зураг мөргнөөс хараарай заяа. Тэгээ айгүй гоё бийд сууж өгд юм билээ. So very happy with the purchase. Тийм хөрхөн бүстэй. Тэгээ бүсээрээ чангалаад нэг айгүй хөрхөн биеийг айгүй гоё харагдуулж байсан. Тэгээд бас эвтэйхэн юм билээ. Би ер нь юм gold hardware дуртай. Ийм алтлаг hardware хуцас ч юм уу цонхон дээр. Silver not so much. За дараагийн юм юу гэхээр штэ. NB New Balance. За New Balance-аас гоё шинэ sneaker авсан байгаа. Ингээд идэвхлүү. За ямар sneaker авсан гэж бодож байна. Зөндөө их сонголттой байлээ. Би ч юу нас New Balance-ыг хүсдэг байхгүй. Гэхдээ миний авсныг нь харах юм бол тараа ийм загвар авсан. За би ч ер нь аль New Balance өмсдөггүй. Гэхдээ бас жоохон шинэ юм туршиж үзье гээд ийм гоё sneakers авсан байгаа. Энэ бүр аюу хөрхэн загвар байгаа. Зөв нөгөө нэг ийм хуучны мөртлөө аюу гоё modern. Тэгээд өнгө нь ийм гоё металлик. Энэ талтай ийм металлик. Та нарт анзаарч байна уу? Энэ металлик юм мөртлөө энэ жоохон пич ягаан байгаа даа байхгүй. Камерын дээр болохоор энгийн гараад байгаа юм. Саарл. Уг нь яг энэ нь ийм пич ягаан ийм тоонтой гэх юм уу? Тэгэхээр ийм саарл юм мөртлөө ийм мөнгөлөг саарл юм мөртлөө пич ягаан тоонтой. Тэгээ энэ нөгөө бас гүйлтийн юм билээ. Тэгээ 990 гэдэг ийм загвар юм байх шүү. Тэгээ гүйлтийн мөртлөө бас зүгээр ингээ өдөр тутамдаа яг гоё стайл хийгээд өмсөхөд айгүй гоё юм билээ. Тэгээд энд зарж байгаа нөгөө айгүй нэг сонин тусдаа тавьчтай юм билээ. Яг Хятадд хийгддэг ч юм уу, Вьетнамд хийгддэг загварууд нь эднэр. Тэгээ Англи, Америкийн загварууд нь эднэр гээд тэгээд яг ингээ тусдаа тавьсан байсан. Энэ нь болохоор яг Англи, Америкт хийгдсэн загварууд ингээд тэгж байсан. Made in USA гэнэ. Тэгэхээр энэ Америкт хийгдсэн гэсэн үг. Тэр нь одоо яг ямар ялгаатай юм бэ гэхдээ бичсэн тэндээс навсан загвар байгаа. За next we have some LV bag. За LV-гээс бас нэг гоё юм авсан. Тэг айгу санаандгүй явж байгаа авсан. Зүгээр л за LV орж үзье дотор нь юу байна гэд ороод харсан чи манай нөхөр өө энэ пүүз амар гоё. Тэгээд би өөрөө үнэхээр баг хизээч авахаргүйсэн санаандгүй зүйлээ авсан. Тэгээд та хэд тэрийг гоё хуваалцъя гэж бодлоо. Дараа нь үзэхнийх гоё дурсамжтай шүү дээ тий. Тэгээд яа. За юу ч ихсэн юу авсан бэ гэхээр. За. Би нөгөө та нарт зориулаад буцаагаад хайрцагт хийсэн байхгүй манайхаа. Ер нь л нөгөө нэг чи ингээд гэртээ ирээд зөндөө ч юм үзээд жааш тий. Тэгээд та хэдтэй үзүүлгээд буцаагаа хайрцагт хийсэн гэдэг шүү. Эльфи хайрцаг жоохон гоохот түүхтэй юм байна. За. So, сая би баг хэлчих шиг боллоо. Тэгээ юу авснаа. Тэгээ та нар юу гэж бодож байна? Дүүфэл үү? Пүүзүү дүүфэл үү? За, Эльвигээс өөг нь би гоё дүүфэл авъя гэж бодсон. Яг бол манай ээж Эльвигээс айгүй гоё дүүфлүүд авдаг. Гэтэ ээжийн сонгоод авсан юмнууд одоо би ингээд том болчоод тэгээ бас жоохон авах чадaltaй болчоод ороод ингээ хайнгот бэдггүй. Тэр ээж бас айгүй гой загвар сонгож авдаг байсан байхгүй. Тухайн үед ингээд гарсан коллекцэг ч юм уу айгүй гоё винтэж загваруудыг авчдаг. Ээж тэр дүүфлүүдээ одоо хүртэл өмсдөг. Бүр намайг бүр ингээд дөнгөж л 10 эдгэнтэй 10 марвтай байхад ээж авсан дүүфлүүд одоо хүртэл бүр цоо шинээр ээж тийм гоё юм арчилж өмсдөг болохоор би бас нөгөө юм гоё брендинг юмнууд авахаар айгүй гоё удаан гоё арчилж өмсөх юм бол айгүй уддаг. Болохоор би гоё дүүфл авъя гэж бодсон чинь манай нөхөр намайг энэ пүүзийг өмсөж үзтээ гэд. Тэгээд энэ пүүзийг өмсөд үзсэн чинь надад айгүй гоё харагдчихээн гээд намайг гоё хөлтөө болохоор энэ пүүз айгүй гоё харагдчихна. Чи аав гэсээр авсан байт юм ба. Тэгээд хардаа айгүй гоё гайз энэ джинсэн гэдэг үлээ деним тий? Деним материалтай. Тэгээд энэ ямар ч нөгөө нэг халтар болоод арилахгүй байх боломжгүй бүгд яг ингээд угааж арилж болдог гадаргуутай юм билэ. Тэгээд нэг хайрцмар байсан. Бүр яг л миний хайрцмар. Байсан. Би 38 өмсдөг. Тэгэхдээ энэ бүр 38 хагасахгүй. Өмсөд үтсэн чинь яг л таарж исэн. Жохон гоё сул амьсдуу. Жохон зузаан амьсдуу өмсөд яг тохирохоор пүүз хит бариу ахаар ч юм уу хаа шүү дээ. Тэгээд би бүр so shocked. Тэгээд манай энэ тэгээд бас яв ягаан өнгөтэй байсан юм аха. Тэгээд манай нөхөр яг энэ нэг гоё наа. Энэ айгу ховор загвар юм бэл л дээ угаасаа яг энэ denim LV тэгээд нэг авсан. Тэгээд та хэд миний зурагнаас хараарай ямар харагдаж байна.
Би бас тийж зураг мураг постлон байх гэж бодож байна. Үхүү. Гоё гайз. Яг ингэж байж хахад бол би хизээч ингэж би чинь бас жоохон тийм сонголт Монголд нэг сайн биш ээ. Харин манай нөхөр айгуугаа сонголттой байхгүй. Энийг маал чи энийг өмсөд үзтэй гэлтэй юм. Өмсөд үзээд би бүр энийг үү гэлтэй тийм ээ гэд өмсөд үзээд үнэхээр гоё. Бүр ингэж айгуу гоё сонголттой болохоор бас нөхөртөө шопинг хийх дуртай. Яг ингэж юу гэж бодож байна. Энэ ямар байна гэж асуух дуртай. Энэ нөгөө нэг би өөрийгөө ингэж нэг юмас сонгож чадахгүйтэй асуудаг биш. Зүгээр яг нөхрийн маань хэлж байгаа тэр фидбек ч юм уу те сэтгэл надад айгуу үн цэнтэй байдаг учраас асууж хамтдаа шопинг хийх дуртай. За хувцснуудыг яг одоо үзүүлж амжихгүй нэ. Бид нар явах хэрэгтэй байна. Гэхдээ maybe on another vlog тэгээ өөр vlog дээр үзүүлж болох юм. Та бас үзмээр нөө хэлээрээ доор комент хийгээрээ. За тэгээ дараагийн vlogт уулзлаа. Түр баяр таа.